Сайн байцгаана уу? Намайг Оронгоо гэдэг. Би хөдөөний малчин айлын охин. Тэгээд өнөөдөр Стэнфордын их сургуульд тэнцэн хариугаа аваад сууж байна. Миний хувьд болохоор Стэнфордын их сургууль нийтдээ 8 supplement эссе шаарддаг. Тэгээ 8 эсseгээ бичсэн. Дээрэс нь GAFE авсан болохоор би яагаад GAFE авснаа бичсэн. Тэгээд COVID-19-ийн нөхцөл байдал буюу чамд яаж нөлөөлсөн бэ гэдэг талаар нэг эссе бичсэн. За тэгээд personal statement буюу одоо яг өөрийгөө тодорхойлох 650 хүүхдийн эссегээ бичээд ингээд нийт 11 эссе бичиж явуулсан. За тэгээд хичээлээс гадуур үйл ажиллагаа нийтдээ extracurricular activities 10 байсан. Тэгээд 10 үйл ажиллагаа тэгээд 5 honors буюу амжилтуудаа бичиж явуулсан байна. За 8 supplement эссетэй байсан. Тэгээд миний хамгийн дуртай байсан эссе юу вэ гэхээр roommate-тэй зориулаад эссе бичээрэй гэсэн байсан. Тэгээд тэн дээр болохоор би walking and talking is my hobby гэдгээ бичсэн. Одоо би алхаад хүмүүстэй ярилцах маш их дуртай байдаг. Тэгээд тэр хүмүүсийн үзэл бодол нь ямар байдаг бол тэгээд хорвоо ертөнцийг энгийнээр хэрнээ ярьж байгаа зүйлс нь ямар өвөрмөс ямар гайхалтай байдаг юм бэ гэдэг талаар би аюул олон одоо хайкинг буюу ууланд алхаж хүмүүсээс гой зүйлсүүдийг үгсүүдийг сонсож ухаанд хэлэх үед маш их байдаг байсан. Тэгээд өөрөө ч хонинд явахдаа маш их алхдаг байсан. Тийм болохоор би энэ сэн дээрээ надтай одоо roommate найзаагаа болохоор надтай хамт алхвал би ингээд дуртаяа алхна гэдгээ бичсэн. Тэгээд маш өөрийнхөө чөлөөтэй байсан. Тэгээд би ерөнхийдөө бол чиний хамгийн сайн сонсогч байж чадна гэдэг талаараа бичсэн нь надад маш өөрийнхөө тухтай бичгээд их гоё байсан. За тэгээд бас яагаад Стэнфордын их сургууль вэ гэдэг асуултан дээр болохоор миний хувьд Стэнфордын их сургуулиудын хөтөлбөр програмуудыг нь үзэхэд болохоор яг хичээлийнх нь кодыг нь тэгээ яг боловсролын талаарх түүх, ёс заншил, за мөн дээрээс нь яг боловсролын тэгш бус байдлын талаарх хичээлүүд маш их байсан. Тэгээд би яг энэ хөтөлбөрийн энэ хичээллийг нь суралцмаар байна гэдэг талаараа би дурдж хэлж өгсөн маань бас илүү үнцэнтэй байсан болов уу гэж бодож байна. За тэгээд бас last two summer тэгээд сүүлийн 2 зуны хугацаанд юу хийсэн бэ гэж асуусан. Тэгээд би 2 gap year-ийнхаа зуны хугацаанд бол эхний зун нь бол би яг бүх зүйлийг тэгээд looking forward яг боломжуудыг хайж исэн маш олон хөтөлбөрүүдэд хамрагдсан бол дараагийн зун нь би бол яг tour guide хийжсэн. Тэгээд гадаадаас одоо яг Монгол улс ямар юм бэ гэж ирж байгаа хүмүүст би яг нүүдэлчин соёл аж ахуй гэдэг юм байдаг юм а гэдэг талаар нүүдэлчин ахуйг нь яг дэрэгд нь очиж байгаа тайлбарлаж өгч ирсэн. Тэгээд яг үнэхээр яг төрж өссөн тэр сайхан нутгаа яг сэтгэл бахтам хүмүүс тайлбарлаж ярих нь бол миний хувьд маш сайхан дурсамжтай үед маань байсан. Тийм болохоор би ингээд өөртөө үнцэнтэй зүйлсүүдээ бас Монголынхоо сайхан зүйлсүүдийг гадны орны хүмүүст танилцуулахад надад бол маш үнцэнтэй байсан. Энэ талаараа би бас бичсэн байгаа. Миний хувьд болохоор 3 сонголт байгаа Стэнфорд дээр болохоор нэгдүгээр нь education, хоёр дахь нь digital humanities, гурав дахь нь болохоор communications гэсэн 3 academic interest дээрээ сонголтоо хийсэн байгаа. Миний хувьд бол яг хамгийн гол одоо яг зүрх маань цохилдог зүйл маань бол боловсролын тэгшүүр темп буюу education equality. Тийм болохоор яг энэ 3 хөтөлбөр ерөнхийдөө бол яг миний хүсэж байгаа яг л сонгоё гэж бодож исэн хөтөлбөрүүдийг би эхлээд нөгөө нэг Ivy-ийн сургуулиудыг бүгдийг харахад яг education гэдэг sectionд ялангуяа энэ 3 шиг ингээд миний ингээд сонгомоор байгаа хөтөлбөрүүд байхгүйсэн. Би ингээд Harvard гоё гэж хүсээд ингээд аплайдах гэсэн ч гэсэндээ яг миний хүсдэг мейжер байхгүйсэн. Тэгээд азар яг Стэнфордын сургуульд яг намайг ингээд сонсож байгаа юм шиг яг миний хүсэж байгаа мейжерүүд байсан болохоор би энэ 3 хөтөлбөрийг сонгосон. Тэгээд очиод яг суралцж үзэж байгаад бүр илүү нэрээ юм болгоод явах хаал гэж би бодож байна.
Нэгдүгээр болохоор би Томьёо эдтэй компанид бүтэн жил ерөнхийдөө бол интерн байгаад эхлээд дадлагчигч байгаад тэгээд дараа нь болохоор төслийн ажилтан болоод тэгээд контент менеж хийгээд тэгээд англиний Томьёо Elsa гэдэг аппликейшны контент менеж хийсэн байгаа. Тийм энэ бол миний хувьд яг number 1 гэх extracurricular activity маань. Тийм тэрнээс цаашаага хоёр дахь нь гэвэл би англи хэлний багш байсан. За тэгээд бас tour guide хийжсэн. За тэгээд TEDx-ийн speaker байсан. Тэгээд TEDx дээр ихтгэл тавьжсэн. За тэгээд мэтгэлцээнээр 5 жил хичээлсэн байсан. Математикийн олимпиадын бэлтгэлээр 5 жил хичээлсэн байсан. За тэгээд маш олон хүмүүнлэгийн үйл ажиллагаанууд зохион байгуулдаг байсан. Эдгээр маань ерөнхийдөө бол миний хамгийн чухал зүйлсүүдийн маань нэг. За миний хувьд болохоор яагаад гафер авсан шалтгаанаас эхлээд ерөнхийдөө бол энэ зүйлээ ярмаар байна. Би болохоор 11 дугаар ангийнхаа 2 жил COVID-19 гараад тэгээд карантинд орсон. Энэ үед яасан бэ гэхээр би хөдөө аав ээжтэйгээ маллаад бүтэн 2 жил болсон байхгүй. Тэгээд энэ хугацаанд болохоор ямар ч сүлжээ байхгүйсэн, интернет байхгүй. Тэгээд би чинь олимпиад, нийгмийн одоо сайн дурын үйл ажиллагаанууд маш олон зүйлсийг хийдэг идэвхтэй тим сурагч байсан. Тэгээд олимпиадын хооронд бүр олон улсад ингээд медаль авандаа гэд маш их зорьсон. Тэгээд өглөөнөөс орой хүртэл бэлддэг байсан. Тэгээд ерөөсөө сард баг 3-4 олимпиадад ордог. Тэгээд олимпиадын бэлтгэлийнхэн маань бүр өдөр болгон шаргуу суудаг. Тэгээд би тэндээсээ их урам зориг аваад сууж исэн ч гэсэндээ ковид гараад тэгээд би ерөөсөө өдөр болгон л нөгөөдөл маань яаж байгаа бол ч юм уу те хүүхэд юм чинь шар хорн хөдөлж байгаа. Гэхдээ тэрнээсээ илүүтэйгээр би бас нийгэмдээ яаж үнцэнтэй зүйлийг хийх үү, юу хийж болох уу гэж одоо би маань тэнд байгаа ч гэсэнтэй би маш их хүсэж тэмүүлж мөрөөдөл маш их хүчтэй болж исэн. Тэгээд би ямартай ч интернет хайсараа цасан шуурган донд интернет болоод тэгээд би утсандаа подкастууд татаж авч исэн. Тэгээд татаж авсан подкастн дээр маань юу байсан бэ гэхээр үнэхээр хүмүүс хичээвэл чаддаг юм байна гэдэг сургамж тухайн хүмүүсийн түүх байсан. Мэдээж дэлхийн топ номнууд, бестселлер номнуудын подкастууд байсан. Тэгээд би утасныхаа нэг 64 ГБ багтаамжийг дүүртэл нь подкаст татаж аваад тэгээд би 2 жил хониндоо явсан. Тэгэхэд тэр үед би сонссон подкастаа бараг зарим нь 10-20 дахин сонсоод тэгээд би амьдралдаа яаж хэрэгжүүлж болох уу? Хүмүүсийн үзэл бодол, оюун санааны гайхамшиг гэдэг ямар үзэсгэлэнтэй юм бэ гэдгийг би мэдэрч ирсэн. Тэгээд тэр үед болохоор би шөнө ундахтаа өөрөө айгүй их ирээдүгээ төсөөлж мөрөөддөг болж эхэлсэн. Тэгээд тэр үед угаасаа намайг шүүмжлэх гэдэг юм уу? Эсвэл миний үзэл бодлыг няцах ямар нэгэн зүйл байхгүй төсөөлөх бүхэл бүтэн орон зай маань байгаа. Тэгээд интернет орё гэж хүсэж байхгүй юм чинь би төсөөллийнхөө ертөнцийг илүү гоё мөрөөдлөөр амьдрий гэж би бодож исэн. Тэгээд би шөнө ундахтаа маш гоё хөдөө байгальд учраас тооноор оддыг хараад маш олон гоё мөрөөдлүүдийг төсөөлдөг байсан. Тэгээд хүмүүс чаддаг юм байна гэдгийг тэр подкастуудаас сонссон болохоор би ч гэсэн яагаад хүмүүс сайхан зүйлсийг хүргэж болохгүй гэж би хичнээн интернетгүй юм байгаа ч гэсэндээ би сураад надаас илүү олон сурыг гэж хүсээд сурч чадахгүй байгаа хүүхдүүдэд би яагаад хүрж болохгүй гэж би яагаад сайн суралцаж болохгүй гэж маш олон зүйлсүүдийг хүчтэйгээр мөрөөддөг болсон. За тэгээд 12 дугаар ангид болохоор ерөөсөө шууд 2 жилийн карантины дараа шууд 12 дугаар ангийн хүрээд ирчихэж байгаа. Тэгээд миний англи хэл бүр үнэхээр би бүр хай гэж хэлэхээсээ ч ичдэг тийм байсан. Тэгээд би манай аймагт IELTS-ийн одоо оноотой тийм багш ирж байгаа юм байна гэдэг мэдээг үнэн дуулуу худалдуулаа би бүр хурдаараа гүйж очиж байсан. Тэгээд би бүр hi hello гэж мэдгүй байжгаад тэгээд би Хүсгэл аймагт байхдаа бүтэн 1 жилийн турш англи хэлээ эхнээс нь сураад
Тэгээд ямартайч B1 класс төвшин хүртлээ би Хүсгэл аймагтаа сурсан. Тэгээ хажуугаар нь мэдээж эрэг бас математика хийгээд явж ирсэн байгаа. Тэгээд би яшаа өгөөд болохоор Монгол Улсын их сургуулийг аваад яг хуурай аваад манай ангийнхан болоод шууд ингээд аяллаар яваад зугаалгаар яваад одоо угаасаа ингээд өсчихөж байгаа. Тэнгүүд миний хувьд яасан бэ гэхээр шууд би хуурай авангуудаа маргааш нь автобусанд шууд би бичүүлээд Улаанбаатар хотод ирсэн. Тэгээд би шууд хөтөлбөрүүд ямар л боломжууд байна би бүгднэрөө нь reach out хийж холбоо барьж эхэлсэн. Би болохоор Хүсгэлд байх үед болохоор азар нэг BOF буюу Best University Opportunities Program гэдэг Америкийн одоо яг оюутнуудын зөвлөл буюу амсаагаас онлайнаар хөтөлбөр зарласан байсан. Тэгээд би 1 сарын хугацаатай хөтөлбөрт бүртгүүлээд тэнцсэн байсан. Тэгээд 100% scholarship авч ирсэн. Тэгээд аав ээжтэйгээ уг нь бол би хөдөө байгаад идэг. Тэгээд манайхан болохоор малын хонио ноослох гэж ажлуудтай байгаад идэг. Тэгээд би аав ээжээсээ уйлж гуйсаар агаад намайг энэ хөтөлбөрт явуулаад өгөөч. Би сумын төвдөө гэртээ ганцаархнаа би энэ хөтөлбөрт ингээ явмаар байна. Гадаадд сурах ингээд боломжууд байдгийн байна гэж хэлжсэн. Тэгээд би сумынхаа төвийн гэрт карантины үеэр гэрээ зохиожлоод ганцаараа сар байжсэн. Тэгээд энэ хугацаанд болохоор яг Америкийн MIT-гийн их сургууль мөн дээрээс нь Ivy топ сургуулиудад сурдаг оюутнууд нь бүтэн сарын хугацаанд тэд нэр хөтөлбөрүүдтэйгээр хичээлүүдэд орж исэн. Тэгээд тэд нэр өөрсдийнхөө college application process-ыг тайлбарлаж исэн. Тэгээд тэр үед болохоор би Америк гэдэг сургууль улс байдгийг нь баг мэдэхгүй байсан. Тэгээд би тэд нартэй маш татан найзууд болж чадсан. Тэднэрээс би үргэлж асуултууд асуугаал та нар өглөө басаад юу хийдэг вэ гэдгийг хүртэл би асуудаг. Тэгээд бүр митинг дээр ахтаа хүртэл ингээд та камера эргүүлээд ингээд өрөөгөө дормоо харуулж болох уу гэж хүртэл асууж исэн. Тэгээд тэдний өргөлөө явуулж исэн эсэнүүд тэгээд тэдний хийжсэн зүйлсүүдтэй танилцаад тэгээд тэд нар надад юу гэж хэлсэн бэ гэхээр чи үнэхээр хичээх юм бол чадна гэдэг итгэлийг өгсөн. Гэхдээ би англи хэлгүй байсан хэрнээ чадсан хүмүүсээс нь сонсоод тийм итгэл авч исэн. Тэгээд энэ үеэс хойшоогоо илүү би хараа маань илүү тэлж эхэлсэн. Тэгээд тэгвэл одоо яах ёстой юм бол гэл тэгээд англи хэлээр хүртэл ингээд нэг 12 цагийн ингээд цагаан толгойтой нэг жижигхэн цаас аваад хөдөө явж байгаа. Тэгээд би хоньныхоо одоо ямаага самнахтаа энэ төр ямааныхаа самны хажууд нь ингээд нөгөө нэг 12 цагийнхаа системтэй нэг цаасыг нэг тоостой бүр нэг өтгөж авахаа болцсон ингээд хажуудаа тавиад ямаага самнахтаа хүртэл тэрийг хараад тэгээд миний яг байгаа орчин дээр яаж би хичээж болохоор энэ гэдгийг хамгийн хайдаг байсан. За тийм бодтой болох нь хамгийн чухал байсан. Тэгээд би яг юмаа их гэхээр хичнээн ингээд баян хүмүүсээс ингээд энийг яах вэ гэж маш олон нэссөх надад айгу хэцүү байсан. Тэгээд надад хамт олон найзууд чухал байсан. Тэгээд заагаа зөвлөд яг хажуудаж явах багш хэрэгтэйсэн. Тэгээд тухайн үед болохоор би B1 классаас B2 хүртлээ англи хэлээ сайжруулах сургалтын төвөөр явж исэн. Тэгээд тэр үед багш маань болохоор бас Америкт сураад ирсэн багш байсан. Тэгээд хамгийн анх ингээд би чинь дөнгөж B1 класстай байгаа. Тэгэхэд багш маань юу гэж асууж ирсэн бэ гэхээр за IELTS өгөөд тий гадагшаа өргөлөө явуулах хүсэлтэй хүүхдээ нүгт нь би баг хамгийн муу нэрний гараа хамгийн дээр өргөжсэн. Тэгээд тэр явдлаас хойшоогоо нэг хэдэн сарын дараа багш маань сургалтын төв нээж байгаа. Тэгээд чи явах уу гэж асууж исэн. Тэгээд би маш дуртай явж эхэлж исэн. Тэгээд яг стоик сургалтын төвийн хамгийн анхны төгсөгч болсон. Тэгээд тухайн үед болохоор бас хөрвөлөө явуулж байгаа шинэ сайхан найзуудтай болсон. За тэгээд миний хувьд одоо мэдэхгүй болохоор байнга л юм асуудаг байсан. Тэгээд өргөдлөө бүр яг өргөдлөө явуулах үед бол хэдэн шөнө хонон сууж өргөдлөө явуулчихсан. Тэгээд үнэхээр яг явуулж балдсан маань явуулчлаа гэдэг мэдрэмжийг авах хүртэл бол стоикийн хамт олонтойгоо хамт явуулж ирсэн. Энэ бол миний хувьд маш олон сургамжуудыг жисэн үеэсэн.
За тэгээд би болохоор 2 жил үргэлжлээ явуулж үзлээ. Тэгээд энэ хугацаанд юу суралцсан бэ гэвэл би сургуулаа сайн судалгаа хийх байжтэй. Өмнө нь би өргөлөө явуулж байхдаа юу юм дээр алдчихсан бэ гэхээр би жишээ нь Harvard гоё гэсээр хагаад Harvard руу өргөлөө явуулж байсан. Гэхдээ миний хүсэжсэн програм байхгүйсэн байлээ. За тэгээд ерөөсөө би нэр нь гоё болохоор нь ч юм уу. Эсвэл энэ ер нь гоё штэ гэхээр нь би тэр сургууль руу явуулах гэдэг хандлагууд надад байдаг байсан. Тэгээд өөрийгөө бусад хүмүүстэй маш их харьцуулах гэдэг байсан. Тэгээд би ч н одоо өдөөний хүүхэд штэ тий. Тэгэнгүүт хотод одоо тий тухайн хүүхдүүд болвол маш олон улсын медальтай ч гэдэг юм уу. Аль эсвэл болвол тухайн хүүхдүүд маш олон улсын зүйлсүүдийг хийцэн бүтээсэн байдаг ч юм уу тий. Тэгэнгүүт би хин ч юм шиг мэдрэмжүүд маш их авна. Тэгээд тэр үед болохоор яг нэрээ би чадах юм уу гэдэг асуултыг надад үргэлж төрүүлдэг л дээ. Тэгээд миний яг юу намайг арай миний аппликейшнийг арай амтай болгож өгсөн бэ гэж бодохоор би яг боловсролын тэгш бус байдал надад маш их гүн гүнзгий нөлөөсөн. Тэгээд тийм болохоор тэрнийхээ төлөө би юу хийх вэ гэж үргэлж өөрөөсөө асуудаг байсан. Тэгээд тэрнийхээ төлөө алхмуудыг хийсэн. Тэгээд тэр алхмуудаа би ямар мэдрэмжүүдийг авч ирсэн талаараа би эсэн дээрээ бичгэд яг тухайн Стэнфорд их сургуулийн хөтөлбөр болон эсэнийх нь асууж байгаа асуултууд нь бүр яг миний зүрхнээсээ хэлмээр буулгамаар байгаа зүйлсүүдийг асуусан байсан. Тэгээд би яг хамгийн өөрийнхөө бичиж чадсан. Тэгээд тийм болохоор тэнцэн болов гэж бодож байна. Тэгэхээр та бүхэн үнэхээр яг сурыг гэж бодож байгаа бол яг та нарын хүсэж байгаа зүйл тэр сургуульд байгаа юу? Тэгээд чи үнэхээр энэ зүйлдээ сурах итгэлтэй байна уу гэдэг зүйлээ бас хараасаа гэж хүсэж байна. Өргөлөө явуулъя гэж бодож байгаа хүүхдүүд байгаа бол яагаад явах гэж байгаа юм бэ гэдгийг нэгдүгээр тодорхойлосоо гэж хүсэж байна. Тэгээд юу чиний сэтгэл зүрхийг илүү их эмзэглүүлж байна. Тэрнийхээ төлөө өөрийнхөө чадах сонирхлыг дагаад аль болох миний зүгээс өгөх зөвлөмж бол өөрийнхөө чаддгаар тултлан нэг хийгээд үзээрэй. Тэгээд нэг уйлтлаа нэг хийгээд үзээрэй. Тэгээд бас сайхан хамт олон донд өөрийгөө хүрээлүүлээрэй. Тэгээд яг чиний тэр хүсэж байгаа зүйлсээ чинь дэмжиж байгаа хүмүүстэй хамт байгаасаа гэж би бол хүсэж байна. Тэгээд чи сургуулиудынхаа хөтөлбөр програмуудыг судлаад үзэхэд үнэхээр чиний хүсэж байгаа, сурахыг хүсэж байгаа зүйлсүүд тухайн сургуульд байгаа бол чи тэр сургууль руу чадах бүхнээ зориулаарай гэж хэлмээр байна. Тэгээд мэдээж хэрэг одоо би хүн болгоныг тэнцэнэ гэж хэлж чадахгүй шүү дээ. Яагаад гэвэл одоо Стэнфорд их сургуулийн acceptance rate 3.7% гэж өнөөдөр тийм байсан. Тэгэхээр бас чамтай адилхан хүүхдүүд өргөлөө явуулж байгаа өрсөлдөөн өндөр байх хувьд бол байгаа. Гэхдээ би ч гэсэндээ яг чадах болов боломжтой болов гэдэл өөрөөсөө байнга л итгэж чадахгүй л байж байгаа байсан. Тэгээд өнөөдөр ч гэсэндээ яг өөрөө энэ мэдээг авсандаа ч нэг итгэж чадахгүй тэнцсэн сууж байна. Тэгэхээр өөрийнхөө чадах зүйлсээр өөрийнхөө гайхалтай ажил явдалтай амьдралыг бүтээгээрэй гэж би хүсмээр байна. Тэгээд чи ч гэсэн чаднаа л гэж хэлмээр байна. Манай аав яг цасан шуурган дунд бүр хасах 40 градус моциклоор намайг сургууль руу маань яг хөргөж өгөх гээд тэгээд моциклоо ингээд галаар галдаж байгаа арай хийж ингээд кондилаторын зарцсан болохоор нь гисгэж агаад тэгээд моциклоор намайг сумын төв рүү хөргөж өгч гисэн. Тэгээд тэр зам болохоор бит хоёр бараг 5 цаг моциклоо түржиж арай сумын төв 30 км явахын тулд өвдгөөсөө илүү татсан цасан дондор явж иж сумын төв орж исэн. Тэгээд сумын төвөөсөө програмд суугаад аймгийн төв ороод хичээл хийгээд те аймгийн төвөөсөө дахиад автобусанд суугаад хотод ирээд тэгээд явах энэ замуудад би цонхоор хараад явахдаа дандаа гэрээхнийгээ надад ямар их итгэж байгаа юм бэ гэдгийг нь хараад маш их уйлдаг. Бас өмнөх 2 цагуудаа бодож маш их эргцүүлэх орон зай гардаг л да. Хотод ямар боломжууд байгаа. За манай хөдөө жишээ нь би надад яг сурыг гэвч ном хэр хүрэлцээтэй байгаа, багш нар хэр хүрэлцээтэй байгаа. Тэгээд маш олон сорилттой зүйлсүүд бол байгаа л да. Тэгтээ
Тэгээд би өргөлөө явуулах үед бол маш олон сонирхолтой зүйлүүд бол гарсан. Жишээлбэл би одоо яг энэ жил Стэнфорд руу өргөлөө явуулахдаа би сүүлийн 2 сар баг өрөөнөөсөө 0 орох гэж эсвэл юм идэх гэж гарч исэн. Тэгээд өдөр шөнөгүй ерөнхийдөө бол баг сууж исэн. Тэгээд нэг юм жижигхэн дөрвөлжин ширээтэй болсон. Тэгээд унтаж босч ирээд би шууд юмнуудаа бичээд тэгээд шууд яг буцаад хальт юм мэдчихэл буцаад суудаг. Тэгээл унтж байгаа цаг нь маш цөөхөн. Тэгээд хүмүүст би бол тэгж зөвлөмөөргүй байна. Бараг 24 цагийн 20 цаг нь бараг ингэ юмаа хийгээд тэгээ явж исэн. Тэгээд тэр үед бол би бүр хуян хөөрөөд эмнэлэг твцсэн. Тэгээд тэгсэн ч гэсэндээ одоо тэ эмчнэр бараймараа хийлгээд тэгээд арай дэрдсэн. Тэгээд тэр үед байсан ч гэсэндээ надад аав маань ээж маань надад тийм их итгэж байгаа. Тэгээд би бас одоо чадсан зүйлсүүдээ бүгдийг хуваалцахыг маш их хичээдэг. Тэгээд би Өвсгөл аймагт маш олон сургалтууд, хүмүүнлэгийн үйл ажиллагаанууд зохион байгуулдаг байсан. Тэгээд тэндээс гэрэл цацарсан нүдтэй үнэхээр ирээдүйгээ сайхнаар бүтээх юмсан ингэхүү яах вэ гэж хүсэж байгаа маш олон хүүхдүүдтэй уулзах болгонд яг л яг миний 1-2 жилийн өмнө үнэхээр мэдх юмсан гэд уйлаад тэ гүйжсэн энэ үеуд яг нүдэнд маань харагддаг. Тийм болохоор би чад бүхнээрээ хуваалцахыг хүсдэг. Тэгээд тийм болохоор би бас өөрөө чаддаг юм байна гэдгийг баталахыг харуулахыг хүсэж байсан. Тэгээд өөрийнхөө хувьд чадах бүхнээ л би хийгээд үзье гэдэг байдлаар явсан. Тэгээд магадгүй одоо миний хувьд бол энэ үрдлэх journey буюу одоо адлын явдал маань намайг би бараг ихэнх сургуультай тэнцээгүй. Гэхдээ ганцхан Стэнфорд их сургуульд тэнцсэн. Энэ адлын явдал надад Стэнфордод яг тэнцснээс илүү их үн цэнтэй утга учиртай хүмүүсийг, адлын явдлыг, за мөн дээрэс нь өөрийгөө таньж мэдэх, би юм бэ гэдэг орон зайг илүү ихээр гүн гүнзгий бодож тэгээд өөрийнхөө амьдралд маш олон гоё шин дадал, за мөн дээрэс нь адал явдал, за тэгээд ирээдүйдээ харах өнцгийг бүтээх энэ гайхалтай journey буюу адал явдал болж өнгөрлөө. Тэгээд энэ хугацаанд бүх цаг үед надад дэргэд минь байж үн цэнтэй зөвлөгөөгөө өгсөн багш нартаа тэгээд асууж болох уу гэж шүн юм асуухад хүртэл хариу бичижсэн бүх хайртай хүмүүстэй тэгээд хөдөө зөвхөн Стэнфорд, Харвард гэдэг сургуулиас өөр нэрийг мэдэхгүй хэрнээ намайг дэмжижсэн аав ээжтэй тэгээд намайг бүх чин сэтгэлээсээ дэмждэг хайртай бүх хүмүүстэй боломжтой юм байна гэдгийг итгүүлсэн гайхалтай хүмүүст бүгдэнд нь маш их баярлалаа.